Switcherin harmony FM 104 Эрүүл амьдралын радио 23 дахь жилдээ таны сонорт хүрч буй манай эфир танд аз жаргал, инээд хөр, эрүүл энхийг бэлгэлэхээр өглөө бүр асдаг. Сайн байцгаана сонсогчдоо. Мэргэжлийн сэтгүүлчдийн баг өдөр бүр эрүүл амьдрал, эерэг нийгэм урайн дор мэргэжлийн эмч судлаачтай хамтран жаргалан, сэтгэлийн дархлаа, амьдралын хэм маяг нэмэх 18, амин дэм, тод тусгал, өнөөдрийн зочин болон бусад нэвтрүүлгүүдийг тасралтгүй бэлтгэн хүргэж байна. Бидний бүтээлүүдийг та захин орчинд үзэх, сонсох боломжтой бөгөөд FM 104 Эрүүл амьдралын радио Facebook хуудсанд давтаа морил. Мөн эфирийн 70 11 тэгдэрүү дугаараар таны санал хүсэлтийг хүлээн авч байна. Танд эрүүл энхийг хүсье. FM 104 Эрүүл амьдралын радио. FM 104 Эрүүл амьдралын радио. Нэмэх 18 нэвтрүүлэг. Нэмэх 18 нэвтрүүлэг. Бэлгийн ариун цэвэр, нөхөн өрчхөн эрхтний эрүүл мэнд, сексийн эрүүл харилцааны талаарх мэдээлэл зөвлөгөөг мэргэжлийн эмч, мэргэжсэн сэтгүүлчдийн баг бэлтгэн танд хүргэж байна. Нэмэх 18 сэдвийг хүрээд нуугдж биш, нээлттэй ярилцаж, бэлгийн амьдралын зөв дадал туршилттай болцгоё. Манай нэвтрүүлгийг 7 хоног бүрийн пүрэв гарагт 21 цагаас шууд хүлээн авч сонсоорой. Нэмэх 18. Нэмэх 18. Энэ бол зөвхөн томчуудын сэдэв биш. Та өсвөр насны хүүхдтэй ч мэдээлэл зөвлөгөө өгч нээлттэй харилцаа битгий мартаарай. Аккомагийн бүх салбарууд U-Point-д нэгтлээ. Жолоочдоор зуны үйлчилгээгээ хийлгэнгээ 30% U-Point оноо цуглуулаарай. Сумлуулсан оноогоороо та буцаан бүх төрлийн үйлчилгээг авахаас гадна U-Point-д нэгдсэн гишүүн байгууллагуудаас худалдан авалт хийх боломжтой. Урамшуулал 5 дугаар сарын 6-ныг дуустал. Холбоо хуудас 7777 9696 709966. Аккомагийн бүх салбарууд U-Point-д нэгтлээ. FM 104 Эрүүл амьдралын радио хүлээм сонсож байгаа бүх сонсогчдод орой мэндийг хүргэе. Тэгэхээр та бүхэндээ пүрэв гарагийн үдэш нэмэх 18 эрүүл мэндийн нэвтрүүлгээ шууд хүргэдэг байгаа. Ингээд өнөөдөр шинэхэн дугаараа хүрэхэд бэлэн болсон байна. За нэвтрүүлгийнхаа зочноор бид студидтэй Ада Мандралог урлагийн эмнэлгийн эмч, анагаах ухааны доктор Нансалмаг урьсан байна. Танд орой мэндийг хүргэе. Баярлалаа. Та бүхэндээ орой мэндийг хүргэе. За уулзаг уудсан байна. Харин тий. Хоёрдоо сүүлийн үеэс коронавирустэй холбоотойгоор манай бас зарим нэг нэвтрүүлгүүд тодорхой хугацаагаар хойшлогдсон, зайн холдсон тий. Тэгээд өнөөдөр бас эрчүүддээ зориулаад маш одоо чухал сэдвийг сонгож зөвлөгөө мэдээлэл хүргэхээр бэлдсэн байгаа. Тэгэхээр та бүхэн ярилцах сэдв бол одоо дур тавилтын эмгэг тий. Дур тавилтын одоо хэвийн хугацаа гэж юу байдгийг. За тэгээд дур тавилтанд одоо юу нөлөөлдгийг тий. Эрэгтэйчүүдийн төрөө булчирхайн бас бусад өрөвсөл шалтгаануудын талаар бас тодорхой хэмжээгээр мэдээлэл зөвлөгөө хүргэх юм байгаамаа. За тэгээд хамгийн ихэнд та одоо тий хэвийн дур тавилтын хугацаа гэдэг ер нь одоо сүүлийн энэ шинжилгээ ухаанаар хэд гэж одоо үзээд байна вэ? Янз бүрийн одоо тий хугацаанууд байгаад байдаг. Тэгээд тэр талаар бас хэлж өгөхгүй юу. Тэгээд дур тавилтын эмгэг гэдэг маань өөрөө бас юу вэ тий? За тэгэхээр би бол энэ нэвтрүүлгийг эрчүүдэд гэхээс илүү эрэгтэй эмэгтэй бүх асуудтай зориулсан нэвтрүүлэг гэж бас хэлмээр байна. Яг тэгэхээр энэ маань нэгэнт одоо бэлгийн харьцаа гэдэг маань эрэгтэй эмэгтэй аль алинд нь таашаал өгч явах хэрэгтэй. Тэгээд энэ өөрөө эмзэг гэх нандин харилцаа учраас энэ дээр эмэгтэйчүүд нь ч гэсэндээ сонсож аваад хэрвээ асуудалтай байх юм бол эрэгтэйгээ бас үзүүлэх харах хэрэгтэй мó гэдэг талаас нь бас анхаараасаа гэж бодож ингэж хэлж байна. За нэгдүгürt дур тавилтын хугацааг ер нь бол маш олон судлаач нар одоо судлаад олон янзын тоог дундчилж гаргасан байдаг.
ер нь дэлхийд даяараа хийгдсэн маш олон судалгаануудаас хамгийн тоймтой том судалгаанууд буюу 2000-аас дээш 10,000, 18,000 хүртэл гэдэг ийм олон хүнийг хамруулсан судалгааны дундаж тоонуудаар бол ер нь бол 4-өөс 10 минутыг бол хэвийн одоо дур тавилтын дундаж бэлгийн амьдралын үргэлжлэх хугацаа гэж үзсэн байдаг л да. Тэгэхээр зарим нь одоо чинь бэлгийн амьдралын одоо хугацаа 10 минут гэдэгт нь дур тавилт биш, өдрийн дотор шодоо орсноос хойш хугацааг хэлэх нэг өөр. Зарим нь одоо нөгөө бэлгийн харьцаа эхлэхдээ одоо оршил хэсэг, өрнөл хэсэг, за тэгээд дур тавих, дур тавилтын дараах, эргэн сэргэх гэд энэ процессыг оруулаад хугацааг бас оруулсан байгаа. Тийм. Тэгэхээр ер нь бол өтрээнд шодоо орсноос хойш хөдөлж эхлэх энэ дундаж хугацааг бол дунджаар 4-өөс 7 минут гэж ихэнхдээ үздэг. За тэгэхээр ихэнх эрэгтэйчүүд мэдээч хэргийн цаг гараад байж байгаа гэдэг бол асуудал байхгүй шүү дээ. Хин тооцч идэг юм байна. Тийм. Тэгэхээр мэдээч хэрэг секс ихтэй цаг гараа сууж идэг хүмүүс байдгүй л ахalta. Гэхдээ мэдээч хэрэг их асуудлын талаас одоо юу гэдэг аль нэг тал нь одоо дур тавилтын дараа ямар нэгэн таашаал авахгүй одоо хоцорж байгаа бол аль талтаа харамсалтай байж болно. За тэгэхээр хизээ эмгэг гэж ярьдаг бай гэхээр ер нь хуучин 2000-аас 2015 он хүртэл түргэн дур тавилтын эмгэгт 2 минутаас богино хугацаанд шодоо өтрээнд ороод хэрвээ өрийн шингэн гадагшилж авах юм бол энийг түргэн дур тавилтын эмгэг гэж үздэг байлаа 2015 он хүртэл. Тэгээ 2015 оноос олон улсын секс судлалын зөвлөхүүдийн холбоо гэж байдаг. Эндээс гаргасан экспертүүдийн энэ мэргэжлийн экспертүүд энэ тоог бүр 1 минут болгосон. Тэгэхээр ер нь бол 1-2 минут дотор хэрвээ өрийн шингэн гадагшилж байгаа бол энийг түргэн дур тавилтын эмгэг гэж үзнэ. Түргэнтэй эсрэгээр удаан дур тавихаас эмгэг гэж бас байдаг. За тэр нь бол одоо өтрийн орсноос хойш одоо 25 минутаас 30 минут энээс илүү их удаан хугацаанд өрийн шингэн гадагшлахгүй байх юм бол энийг бас удаан дур тавих эмгэг буюу одоо дур тавилт удаашрах эмгэгч гэж бас хэлдэг. Энэ бас эмгэгт тооцогддог байна. Гэхдээ энэ эмгэг бол тиймч бас их давтамжтай байдаггүй. За бас нэг өөр дур тавилтын эмгэг гэдэг нь өрийн шингэн огт гадагшлахгүй байх. За бас өөр төрлийн эмгэг нь болохоор дур тавьсны дараа өрийн шингэн гадагшлах, зэрэг тавихгүйгээр. Тэгэхээр өрийн шингэн гадагшлан дур тавилаа өрийн шингэн зэрэг гадагшилдаг энэ нь бол ихэнх хүмүүс зэрэг тохиолддог бол зарим хүмүүст энэ нь одоо араас нь урсаж гарах. Одоо тухайн хүний шодоо ингээ өвчрсөн байдлаа алдаад дур тавьсан боловч өрийн шингэн гадагшлахгүй байжгаад нэлээд ардаас нь ингэж хэдэн минутын дараа ч юм уу шисэн сүнээс урсаж гарах ч гэдэг юм уу ийм бас асуудлууд бас байдаг. Өшөө бүр энийг ингээд бүр задлаад наривчилсан маш олон категориуд байдаг л да. Тэгэхээр үндсэндээ бол энэ саяын 3 том бүлэг гэж үзэж болох нь түргэн дур тавилтын, удаан дур тавилтын огт өрийн шингэн гадагшлахгүй байх. Тэгэхээр эдгээрийг бол нэг өрийн шингэн гадагшлах үеийн буюу дур тавилтын эмгэгүүд гэж хэлдэг. Зарим тохиолдолд дур тавиагүй байхад хөвчөрсөн байдал нь алдагдах гэж бас юм асуудал байдаг. Тэгэхээр энэ нь бол нөгөө шодоо хөвчрөх процесс нь өөрөө судасны шууд асуудалтай холбоотой байдаг учраас тухайн хүний судасны эмгэгтэй холбоотой бие махбодод байгаа даралт ихсэх өвчин ч гэдэг юм уу эсвэл чихрийн шижин эсвэл судасны ханын хатуурал за дээрэс нь цуснд өөх тосны хэмжээ өндөр байх гэх мэт ийм судастай холбоотой эмгэгүүдээс болоод өрийн шингэн гадагшлаагүй байхад хөвчөрсөн байдлаа алдах юм бас эмгэг асуудал гарч байна. Энэ бол дур тавилтаас арай өөр. Тийм бол хөвчрөлтийн асуудал болоо байна. Урдны нэвтрүүлгээр та бас хэлжсэн шүү дээ. Одоо эрэгтэй хүний бэлгийн амьдрал гэдэг бол зүрх судастай шууд холбоотой гэдэг. Тийм учраас хүмүүс бодохдоо ганцхан төрөө булчирхаа бодоод биеийн төрөө булчирхаа. Тийм. За энийг бас манайхан бас нэлээд сайн мэдэж авч байгаа хаа. Тэгэхээр ганцхан зүйлийн асуудал бол биш гэдгийг тий. Өнөөдрийн нэвтрүүлгээр ч гэсэн бас зарим нэг зүйлс нь дахиж хөндөгдөх болов уу гэж одоо бодож байна. За тэгэхээр дур тавилтын эмгэг гэхээр одоо хүмүүсийн донд маадгүй зөвхөн одоо юу гэдэг чинь бидний ярьж хивснэр бол бэлгийн судрал ч юм уу тий. Одоо богино хугацаанд дур тавихыг л эмгэг гэж ойлгоодсон бол үгүй байх нь шүү дээ. Бас удаан эсвэл бүр гарахгүй байх ч гэдэг нь тий. Өвчрөлт нь хангалттай байх.
өшөө дээрээс нь бэлгийн дур хүсэл нь хангалттай хэвэн байх ч гэдэг юм уу тий. Эдгээр асуудлууд бүгд ингээд тусдаа ийм үе шаттай фазууд процессууд байна. Тэгэхээр дур тавилтын энэ түргэн дур тавих эмгэг гэдэг нь дотроо жишээ нь анхдагч, хоёрдогч буюу одоо насан туршдаа хурдан дур тавьдаг гэсэн эмгэг байдаг. Тэрний үсвийн гэхэлэр нөгөө тухайн хүний бэлгэрхтний толгой хэсгийн мэдрэлжилт нь одоо хит их өндөр басхтай буюу маш их мэдрэг хүмүүс байдаг. Тэр хүмүүс болохоор анх бэлгийн арцанд орсон үеэсээ эхлүүлэл насан туршдаа л ер нь л их хурдан байдаг. Тэгэхээр эсвэл хоёрдогчор буюу хэвийн бэлгийн амьдралтай байж ийснэ хит хурдан дур тавьдаг болчлоо гэдэг ийм асуудал бол хоёрдогч буюу олдмол гэж ярьдаг байна. Тэгэхээр анхдагч гэдэг маань бол ихэнхдээ тухайн хүний мэдрэхүйтэй нэгдүгürt холбоотой байхаас гадна хит их одоо гар хангалга их. За ялангуяа бүр эрт одоо бага наснаас эхлүүлээд бэлгийн одоо ийм гар хангалга хийдэг зуршилтай болсон. Тэгэхээр ер нь хэдэн нас байх уу? За бүр одоо 5-6 дугаар ангиас эхлүүлээд гар хангалга хийчихсэн байх гэдэг маань одоо бэлгийн бойжилт өнгөж эхлэвгүй юу? Одоо шодог хүчирсэн байдалд өөрөө хүчээр хөвчрүүлээ. Дээрээс нь үрийн шингэнийг хүчээр гадагшлуулах. Тэгээ бүр тэр нь өдөрт хит удаач гэдэг юм уу? Бүртээ ингээд ийм маш их ойрхон давтамжтай хийдэг хүмүүсийн мэдрэхүүн нь их өөрчлөлт өгсөн байдаг. Тэгээд тэрнээсээ болж бас гар хангалга нь бас нөлөөлдөг. Эсрэгээр энэний эсрэг бас гарч ирсэн судалгаач бас байдаг. Тэгэхээр зарим эрдэмтдийн судалгаан дээр болохоор гар хангалга хийх нь ерөөсөө түргэн дур тавилттай холбоогүй юм аа. Энэ бол угаасаа л төрөлхийн тухайн хүний анхдагч зөвхөн гар хангалга хийдэг нь одоо хийдэггүй гэдэгтэй адилхан тал хувьд нь бас байж болно гэсэн бас юм сөргүүлсэн судалгаач гэсэн бас байгаа. Тэгэхээр яг шууд бас гар хангалагаас шууд болж гинэ гэд бас эхэлсэн гэж хэлэхэд бас жоохон юм маргаантай байгаа ахна шүү дээ. Анхдагч шалтгааны хувьд одоо эмчилгээ нь хэр тий эмчилгээ байдаг юм уу? За тэгээ хоёрдогч шалтгааныг нь та бас дэлгэрүүлээд хэлээд өгч. Ямар асуудал байна? Анхдагч шалтгаан дээр эмчилгээ бол байдаг. Энэ дээр нэгдүгürt нөгөө сэтгэл зүйн талаас нь нэгдүгürt зөвлөгөө тухайн хүний одоо бэлгийн зуршилтай нь холбоотой, бэлгийн амьдралынхаа хэв маягтай нь холбоотой нэгдүгürt эмч, психопатологчтэй сэтгэл зүйч нар зөвлөгөө өгөх ёстой. Хоёрдугаарт нь энэ дээр эмийн эмчилгээнд дээр бол бас тэр мэдрэхүүн босгохт нөлөөлөх юм эмүүдийг бас схемтэйгээр эмчийн заавраар өгдөг. Тэгэхээр энэ бүлгийн эмүүд бол дотроо зарим эмүүдийг огцом зогсоож болохгүй, эмийн одоо нөгөө үр дүнг тодорхой хугацаанд бариад дараа нь эмчилгээний барих тунд орох гэх мэтэр ийм нарийн схемтэй эмчилдэг учраас энэ бол нарийн мэргэжлийн эмчийн төвшөнд хийх асуудал байдаг. Тэгэхээр энэ дээр нөгөө психопатолог буюу бэлгийн амьдралыг судалдаг сэтгэл зүйн одоо сэтгцийн эмч нарын оролцоо бол бас орж ирдэг. Хоёрдугаарт нь энэ дээр эрэгтэйчүүдийн эмч нар бас андролог эмч нар, дотоод шүүрлийн эмч нар бас оролцох ёстой. Тэгэхээр энэ бол бас юм хавсарсан олон талын мэрэгжлийн эмч нарын оролцоотой эмчилдэг юм болох байна. Тийм. Тэгэхээр яг эмчилгээний үр дүн мэдээч хэрэг бас шууд 100% биш ч гэсэндээ одоо сүүлийн үед яг энэ нөгөө эдгээр бүлгийн эмүүд нь одоо зарим төрлийн бас эргээд гарах бас сөрөг нөлөөнүүд байдаг учраас зөвхөн энэ бэлгийн амьдралд нөлөөлөх нөлөөгийн сонгомлоор одоо илүү их түлхүү үйлчлэгийг нь хөгжүүлсэн тийм төрлийн эмүүд бол бас орж ирж байгаа. Удахгүй 5 сар гараад Монголд бол энэ юм орж ирэх гэж байгаа. Тэр үедээ бол мэдээж хэрэг одоо хэлэл мэдээллээр эмч нарын хүрээнд бол бас цацагдах бах. Тийм тэгэхээр тэрний талын мэдээлэл бол ерөнхийдөө тухайн үедээ 5 сар тун удахгүй бас Монгол улсад аль биесны эмийн бүртгэлтэн бүртгэгдсэн. Тэгээд би саяхан баг өчигдөрхөн сонсохоор одоо ийм нь бол гал дээр баг ирж байгаа бүртгэлийн шатандаа явж байгаа одоо үн мөнэ тогтоохч гэдэг юм уу тиймэрхүү асуудал дээр явж байгаа болов гэж бодож байна. Манай дээр ер нь одоо тий бэлгийн дур тавилтын эмгэгтэй эрчүүдийн тоо судалгаа гэж байдгийн болов энэ талын одоо тий чиглэлээр тэгээд саяны хэлсэн анхдагч эмгэгийн хувьд ч юм уу тий хэрэг тохиолддгийн тэгээд хоёрдогч нь одоо яг амьдралаас шалтгаалж байгаа нь илүү их байна уу гэдэг тий. За хоёрдогч буюу олдмол гэдэг нь болохоор хэвэн бэлгийн амьдралтай байж яснаа хурдан дур тавиад эхлэх. Тэгэхээр хит хурдан дур тавиад эхэлж байна хэвэн байж яснаа гэдэг бол ихэнхдээ төрөвлөлтийн өрөвсөлттэй холбоотой гарч ирдэг. Одоо энэ дээр жихэн төрөвлөлтийн өрөвсөл ярьж байна тий. Тэгэхээр төрөвлөлтийн өрөвслөөс болоод үрийн шингэн гадагшилсны дараа хорсох, хит их хурдан
буюу 2 минут турэхгүйгээр үрийн шингэн гадагшилдаг болоод ирэх юм бол энэ таны төрөв булчиргаанд асуудал байж магадгүй. Энийг дагалдаад өшөө бас өмнө нь ч юм уу одоо төрөв булчиргааны холбоотой бусад шинжүүд гарч ирж болно. Шээс нь одоо гарахтаа сааттай болох дутуу ших дүүлэгч гэдэг юм уу. Эсвэл одоо шээсэн сүгөр нь хорсдог болох, шээсээ барихад хүндрэлтэй болох ч гэдэг юм уу. Ийм асуудлууд залуу хүмүүст гараад ирнэ гэдэг бол төрөв булчиргааны урсгалтай холбоотой гарч ирдэг. Зарим төрөв булчиргааны эмгэг болохоор шээсний огт зовргүй мөртлөө өвдөлтөөр бас илэрдэг. Ялангуяа өвдөлт нь цайв төмсөг рүү одоо давсаг дээгүрч гэдэг юм уу өвдөх хэлбэрээр тэгсэн мөртлөө шинжилгээнд ихэнх нь гарч ирдэг. Шээсээр нь зүгээр тий шээснээсээ гадна төрөв булчиргааны шингэнд бактери ургадаггүй юм хэлбэр их байдаг. За яг энэ түргэн дур тавилтын эмгэг энэ тархалтын хувьд гэх юм бол Монгол улсад хийгдсэн судалгаа бол үнэндээ байхгүй. Хоёрдугаарт нь энийг бол бас уг нь яг нөгөө мэдрэхүй талаас нь уг нь бол бас хэмждэг юм биотизометр гэсэн юм бас багаж байдаг. Тэргээр л одоохондоо их олон эмнэлгүүд хэмжиж байгаа бол биш, зарим ганц нэг эмнэлэгт бол байдаг. За хоёрдугаарт нь ер нь түргэн дур тавихын нэмгэг бол бас 30-40% тархалттай гэж үздэг. Тэгэхээр эрэгтэйчүүдийн 30-40% нь яг эмгэг хэмжээний түргэн дур тавих эмгэгтэй байдаг. Гэхдээ ихэнх эрэгтэйчүүд өөрсдөө бэлгийн амьдралыг багал гэж боддог. Ер нь бол ихэнхдээ сэтгэл хангалуун биш байдаг байна шүү дээ эрчүүд. Тийм тэгэхээр нэг 40-50% нь өөрсдөө хэвэн биш. Би бол хит их хурдан дур тавиад байна гэж боддог. Ихэнх нь заримдаа хэвэн байж бас тохиолдол бас байна. Тэр удаан дур тавих гэж ярьж байгаа тийм. Удаан дур тавилтын эмгэг бол ер нь бол их хэлбэг биш. Энэ бол одоо заримдаа мэдрэлжүүлэлтийн асуудалтай холбоотой. Төрөв булчиргааны эмгэгээс илүү чихрийн шижинтэй холбоотой бас гарч ирдэг. Заримдаа мэдрэл нь гэмтэх буюу нуруу нугасны мэсцэл гэмтлийн дараа бас гарч ирж болно. Төрөв булчиргааны мэсцлийн дараа бас гарч ирж болно. Тэгээд мэдрэлийн шалтгаантай бас байж болно. Бага арцгийн хүндэд ямар нэгэн голомтод өөрчлөлт эмгэг үүссэнтэй холбоотой гарч ирж болно. Тархалтын хувьд удаан дур тавих эмгэг бол ер нь бол 3-аас дээдлэн 5% гэсэн юм судалгаанууд байдаг. За 3 дахь хэлбэр буюу огт гарах. Тийм огт үрэн шингэн гарах бах. Энэ бүр ховор. Энэ тийм ч хэлбэг биш тэгшээ. Шалтгаан нь чихрийн шижин бас маш их байдаг. Зарим тохиолдолд эмийн шалтгаантай байдаг. Төрөв булчиргаанд нөлөөлдөг зарим эмүүд ийм асуудлаас хүргэдэг. Тэгэхээр эмч энэ ямар эмнээс гарч ирэх гаж нөлөө сүрэг тал нь юу вэ гэдгийг бол ихэнхдээ эмч нар хэлж өгдөг. Тэгэхээр одоо чинь зарим төрөв булчиргааны эмүүдийг ууж байгаа нөхцөлд ийм асуудал танд гарч ирж болно. Гэхдээ энэ нь сэргэхүү буцаа сэргэхгүй юу? Тэ? Ямар хугацаанд гарч ирэх юм ч гэдэг юм уу? Хэдэн хувьд нь гарч ирж болох юм бэ гэдэг ийм тав баримтыг бол эмчнэр хүндэд тайлбарлаж өгдөг л дөө. Тэгэхээр энэ бол бас эмийн шалтгаантай юм төр зөөрийн асуудал бас байж болно гэдгийг бас ойлгох хэрэгтэй. Энэний давтамж бол маш бага. 0.1-ээс 0.15% 0.2% ч гэсэн хүрдэггүй гэж үздэг. Гэхдээ чихрийн шижин өвчнөр 10-15 жил өвчлсөн хүмүүст энэ мэдрэл гэмтдэг. Мэдрэл гэдэг нь төрөв булчирхайг одоо яг мэдрэлжүүлж байгаа. Дээрээс нь шээсэн сүвэн дотор төрөв булчирхайн яг голын хэсэгт нүрийн шингэн цацагддаг үрийн тавгар гэж хэсэг байдаг. Энэ хэсгийн булчингийн мэдрэлжүүлэлт алдагдсантай холбоотой үрийн шингэн нь огт гарахгүй биш давсаг руу цацагдчихдаг. Тэгэхээр давсаг руугаа цацагдана гэдэг маань шээс рүүгээ орчиж байгаа гэсэн үг. За бас энэ дээр зарим тохиолдолд тэр нөгөө зарим цоргоны дутуу хүчлээс төрөв булчиргааны дундуур одоо энэ цорго хоёр төмсгнөөс одоо холбогдож орж ирж байгаа үрийн одоо сууг орж ирдэг хоёр канал гэдэг л да. Энэ цорго битүү байх тохиолдол бас хаварч гэсэн тохиолддог. Тэр мөлрийн дөхт гэж ярьдаг. Мөлрийн цорго нь тэр битүү байх тохиолдолд энэс болоод огт үрэн шингэн гарахгүй байх юмгийг бол байна. Гэхдээ их ховрах нь шүү дээ. Энэ бол одоо 0.1%-аас гэж ярина л да. Тэгэхээр энэ маань одоо хэдэн 100,000 хүнд нэг тохиолдсон ч гэдэг юм уу те ийм ховор тохиолдолтой бас байж болно. Нас ер нь хэр нөлөөлдөг вэ дур тавилтын юм гэх. За насны хувьд болохоор ер нь ихэнхдээ бэлгийн амьдрал гэдэг маань бас хүний яг бэлгийн одоо дадалтай холбоотой бас гарч ирдэг. Ихэнх тохиолдолд одоо нэг бэлгийн амьдралд дөнгөж орж байгаа залуучуудын хувьд одоо 20-оос одоо хосууд ингээд дөнгөж найз нөхд
одоо эрэгтэй эмэгтэй хүмүүс хос боллоо гэж бодгол тий бэлгийн харцаанд тогтмол ороод ирлээ ч гэсэн энэ нөгөө өрийн шингэнийг гадагшлахыг ухамсартайгаар өөрөө барих чадвар бол ажимдаа сууж эхэлдэг. Тэгэхээр энэ дээр нөгөө талаас яг ингээ хэрвээ дур тавих гээд байгаа тохиолдолд одоо хөдөлгөөнийг зогсоох эсвэл одоо яг бэлгэрхтний үзүүр хэсэг дээр нэм үү толгой хэсэгт нь хавчих. За эсвэл stop and squeeze гэдэг зогс хавч гэсэн ийм технологиг бол бас сэргэлгийн эмчнэр зөвлөдөг. Нөгөө талаас заримдаа байршлаа өөрчлөхтэй. Эсвэл тухайн үед одоо нөгөө арай өөр юм бодох ч гэдэг юм сатарах байдлаар үрийн шингэн гадагшлах гэдэг үед бол тэрийг арай эсрэгээр ингээд бүр хурдлаад авах биш зөксөөж ингэж үрийн шингэн гадагшлтыг одоо удаашруулах чадварт хүмүүс үл ажимдаа сурдаг. Тэгэхээр дор хаяж ингээ хосууд одоо юу гэдэг нэг 10 жилээс дээш хамт амьдраад ирэхээр биенийхээ одоо нөгөө бэлгийн таашаал авдаг байрлалуудыг ямар үед нь хурдан дур тавьдгүй, ямар үед нь энэ илүү их тааламжтай байдгүй гэдгээ хүмүүс өөрсдөө мэдээд ирэхлээр илүү их биенийхээ бэлгийн амьдралд ингээд дасаад ирдэг. Тэгэхээр энэ бол бас аажимдаа бас суудаг дадал бас байх нь сайжрах боломжтой. Насны хувьд насны хувьд тэгэхээр илүү залуу хүмүүст илүү их тохиолддог гэж хэлж болох нь. Харин тэр өрийн шингэн удаан гарахгүй байх нь бол ихэнхдээ 45-аас дээш наснд таргалалтаас болсон чихрийн шижин 2 дугаар хэлбэрийн үед ч гэдэг юм уу эсвэл чихрийн шижингээр олон жил өвдсөн хүмүүст ч юм уу. За тэгээд нөгөө нуруу нухсны гэмтэл аваар услын дараа ч гэдэг юм уу те ийм асуудлуудаас болоод эсвэл бага арцгийн хүндийн мэсцлүүдийн дараа ч гэдэг юм уу ийм ажилбаруудын дараа гарч ирэх боломжтой учраас энэ дэр бол нас бас яг одоо чинь хэдэн ч наснд хинтж аваар усл хэлж ирэхгүй шүү дээ те. Тэгвэл нөгөө талаас аваар усалд бол гаргасан тийм тооцоо судалгаа байдаг л да Монгол улсад ер нь аваар усалд өртөж байгаа эрэгтэйчүүдийн дийлэнх нь 30-аас 45 насныхан байдаг. Тэгэхээр энэ үед нөгөө хүмүүсийн арх согтуурах үйлдэлээс гадна хүмүүсийн бие барих чадвар нь энэ нөгөө тестостерон буюу бэлгийн даавар өндөр байдаг энэ үед өөртөө уцаартай байх, тэрийгэ өөрийгөө хянах чадвар одоо бас арай сул байх ч гэдэг юм уу. Энэ нь өөрсдийн аваар усалд орох бас нөлөөлдөг гэсэн гэмтэл төртөх боломж бас өндөр гэсэн юм судалгаа бол байдаг. Энийг бол гэмтлийн одоо эмнэлгээс гаргасан статистик тэгэхээр бүр цаад шалтгаан нь бас эрэгтэй даавартай холбоотой гарч ирдэг. Сонирхолтой судалгаа. Сая нилээх ингээд нөгөө чихрийн шижин өвч яригдлаа л та. Тэгэхээр яг манай монголчуудын дунд ч төдийгүй дэлхийн нийтэд ч ер нь ингээд чихрийн шижин буюу одоо сахарын өвчин тий маш их байдаг шүү дээ. Тооны хувьд ч эмэгтэй эрэгтэй аль аль нь байгаад байдаг. Тэгээд олон жилгээд яриад байна. Тэгэхээр та одоо залуучуудад тий ирээдүйн эрсдлийг нь бас хэлж өгөөч. Сахарын өвчнөд хүмүүс маш их байгаа. Өвчнөд хүмүүс маш их байдаг. Тэгээд хамгийн харамсалтай нь тэр хүмүүс ерөөсөн маш муу хяналттай байдаг. Сахарын өвчнөд хүмүүс чинь ер нь бол сахарын өвчний чинь бол дэлхийн нийтээр маш сайн эмчилж хянаж чадж байгаа үг нь. Яагаад тэгэхээр ийм бэлтгэл дээрээс нь тэр инсулинийг тарих хэлбэрээр ч юм уу хүмүүсийн дунд байдаг нь би ер нь хоолоор зохицуулдаг юм уух дурггүй, таринд орох дурггүй ч гэдэг юм уу ингэ яваад байдаг. Гэтэл аль хэдийн 10 жил өнгөрцөн байж байгаа нөгөө хүний сахарын зохицуулга одоо нөгөө эмгэгчлээ алдах буюу зохицуулагдах хэмжээнээс сүлдээ хэтэрчдэг. Хүнд олчин. Тэгэхээр нөгөө захын мэдрэлүүдийн гэмтэл гэдэг юм маань бэлгийн үйл ажиллагаатай холбоотой гарч ирэхээс гадна нөгөө хөл гарын хүндрэл гэдэг юмар гарч ирдэг. Хөлийн хүндрэл гэдэг маань сүлдээ тухайн хүний хөлийг заримдаа бүр тайрах хэмжээнд хүртэл хүндэрдэг штеп. Харамсалтай нь над дээр ч гэсэн ирж байгаа хүмүүсийн ихэнх нь би сахартай 10 жил болж байна. Юм уудгүй гайгүй гэдгийг гэд ингээ яваад идэг хүмүүс маш их байдаг. Тэгээд энэ дээр яадгүй гэхээр би хоолоор зохицуулдаг гэдэг нь нэг зарим үед тухайн хүн ингээд нөгөө жоохон чихэр гурлам идэх зүйлээ хорж байгаагаа хэлж гин эсвэл нэг жоохон 7 хоногт одоо нэг алхахтгаа хэлж гин. Гэтэл тэр хүний цуснд байгаа сахарын хэмжээ хэдээс хэдийн хэмжээнд байгаа юм. Ямар им уухаар, ямар хоолны дараа, хэдэн цагийн дараа гэд системтэйгээр хянаад энэ юм надад таарч гин үү, таарахгүй нь 3 сарын турш юм байгаа учраас би дараагийнхаа юмд орох уу, эмээ солих уу, эмээ хавсарсан болгох уу, эмээгээ өвшөө дахиад уртсгсан юм уу, дунд үйлчлэгээтэй тарианд оруулах уу гэдгийг энийг чихрийн шижин гин хяндаг дотоод чүрлийн эмчнэр маш сайн хэлж өгдөг. Тэгэхээр эмийгээ хэлэхгүй зөвхөн нэг юм үнгүй юм авах хэлбэрээр
одоо нэг дүүрэг дээр эрүүл мэндийн нийтлүүд дээр им тараадаг штэ. Тэгмүү тэр хэмжээнд хязгаарлалчаад яваад идэг. Эмээл би өнгөө авдаг гэдэг. Ингээд нөгөө баахан им авцсан л яваад идэг. Тэгтэл хяналт нь маш муу байгаад байна гэдэг нэргээд бэлгийн амьдралд нь маш их сөрөг нөлөөтэй. Тэгэхээр энэ талаасаа хяналттай байгаасаа л гэж зөвлөмөр байна. Тийм. Тэгэхгүй бол таринд орохоос бас айгаад идэг хүмүүс. Инсулин тарихаас би айж ин тариулмааргүй, таринд ормооргүй. Хэрвээ тэгжил авал тэр хүн хоолоо хөдөлгөөнөө бүр маш сайн хяналттай байх хэвээр. Тэгээд дээрэс нь өөрхөө сахарыг хяндаг тэр багш тоногт хөрөмж аваад тэрийг өөрөө банк хянаад тэмдэглэл хөтлөөд эмчтэйгээ банк тогтоосон хугацаанд очиж уулзаад ингэж тэрийг хяналт гэж ярина. За тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгийн маань сэдв бол одоо дур тавилтын эмгэг гэсэн сэдвийн хүрээнд одоо сонсогчдод хосуудтай зөвлөгөө мэдээлэл хүргэж байгаа нэвтрүүлгийн маань зочноор анагаах ухааны доктор Нансалмаа эмчээс оролцож та бүгдэд мэдээлэл хүргэж байна. Нэвтрүүлэгтэй холбоотой та бүхэн асуулт сонирхсан одоо тийм мэдээлэл санал хүсэлтээ 70 10 11 тэгдүрүү гэсэн манай радиогийн шууд утас руу холбогдоод хэлэх асуух боломжтой. Мөн Facebook хуудсан дээр FM 104 эрүүл амьдралын радио гэдэг хуудасараас нэвтрүүлгийн бичлэгүүд маань тавигдж байгаа учраас та бүхэн үзэх боломжтой байгаа шүү. За нэвтрүүлгийн маань бас цаг өнгөрсөн байна. Тэгэхээр түрүүн төрөвлжирхан өрөвсөл гээд бас ярьсан тий. Дур тавилтад бас нөлөөлдгөө гээд ер нь одоо ямар шинж тэмдэг илэрх юм болвол ямар оншилгоо шинжилгээнд бас орох хэрэгтэйг таас хэлээд өгөөч. За тэгэхээр төрөвлжирхан өрөвсөл хоёр янзаар үүсдэг гээд өмнөөс ярьжсэн тий. Нэгдүгээрт нь бөөр шийсэн замын эмгэгийн үед уу одоо бөөрний өрөвсөл эсвэл давсагны өрөвслийн дараа эсвэл бид ямар нэгэн эдэд голомт байх холооны ангийн нас болоод бүр өвддөгтэй адилхан энд эдэд голомт ямар нэгэн байдлаар төрөв булчирхайг өрөвсүүлэх нэг шалтгаан болж болно. За мэдээч хэрэг энэ дэр нөлөөлөх хүчин зүйл нь даарах. За эсвэл одоо хит олон цагаар одоо шингэнээ хорих ч гэдэг юм уу, шингэн маш бага уудаг ч юм уу ийм асуудлууд нэгдүгээрт орно. Хоёрдугаарт нь бэлгийн замын халдварыг дутуу эмчлэх. Дур мэдэн эмчилгээ хийдгийг бол маш олон удаагийн нэвтрүүлгээр ярьж байгаа л тийм. Зүгээр одоо нөгөө ам дамжсан эмчилгээг маш их хийдэг. Тэгэхээр нөгөө шийсэн сүүнээс эдэн гарсан бол хүмүүс өөрсдөө бэлгийн замын халдвар авсан тооцдог. Тэр нь закутан гэдэг эмгэг байдаг. Гэтэл одоо закутан гэдэг өвчин сүүлийн үед нөгөө стандарт нь өөрчлөгдсөн. Нэг эмчилгээгээр нэгдүгээр эмчлэгдэхэ болцсон. Хоёрдугаар закутнаас гадна өөр төрөв булчирхайг өрөвсүүлдэг маш өөр олон төрлийн янгууд байдаг. Ялангуяа микоплазм гэдэг нянг чинь дотроо 4 янзын хэлбэртэй хоминис микоплазм, гениталиум гэдэг, уреплазм гэдэг бас дахиад урелит компарум гэдэг ингээд нэг нянгийн 4 хэлбэр байж байгаа чинь. Дээрээс нь бас өтрээний нянгууд буюу одоо эмэгтэй хүний өтрээний нянгийн шалтгаантай төрөв булчирхааны өрөвсөл бас байна. Мөөгөнцрийн шалтгаантай бас байна. Дахиад халамид гэж өвчин байна. Тэрхамназ гэж өвчин байна тий. За дээрээс нь одоо энэ вирусны шалтгаантай давсагны өрөвслүүд бас явдаг тий. Тэгээд өшөө дээрээс нь түрүүний миний хэлдэг нөгөө гидсний сахванцар хоолойны нянч гэдэг юм уу. Хүний биед байдаг энгийн янгаас үүдэлтэй төрөв булчирхай өрөвсөл бас байна. Нянгуу хэлбэр гэж бас дахиад нянтагаасаа илүү их тохиолдолтой байдаг. Тэгэхээр руугаа өвддөг гэх төрөйсэн тий. Тийм. Тэгэхээр төрөв булчирхай энэ өрөвслийн өвчлөл бол харин Монголд бол нэлээх өндөр байна гэж би харж байгаа. Яг л залуучууд маш их өвчлөдөг нь манай монголчуудын хувьд ер нь бэлгийн замын халдвар өвчлөл маш өндөр. Хоёрдугаарт нь бэлгэвч хэрглэж юусэн татаагүй. Нэгэнт хэрвээ би ганц бие юм чинь гэдэг үднээсээ гэдэг юм уу. Эсвэл одоо юу гэдгийг би таашаал авдаггүй ч гэдэг юм уу те. Гэтэл тухайн хүн тэр таашаал нэг удаагийн тэр өөрийнхөө хариуцлагагүй байдлаас болоод насан туршдаа өөрийнх нь эрүүл мэндийнх нь асуудалтай. Тэгээд тэрнээс гарч байгаа үр дагавар нь шинжилгээ нь маш их хүнтэй, PCR-ын шинжилгээ, эмчилгээ нь маш их хүнтэй тий. Тэгээд цаг хугацаа их орно. Эдийн засаг, эрүүл мэнд, сэтгэл зүгээрээ маш их хохирдог. Яг л төрөв булчирхай өрөвсөл, өвчлөл сүүлдээ эрэгтэй хүний сэтгэл зүйд маш их нөлөөлдөг. Тэгэхээр төрөв булчирхай өвчлөлтөө хүмүүс яадгүй гэхээр сүүлдээ өөрийнхөө өвчний талаар маш их уншиж судалдаг. Тэгээд сүүлдээ нөгөө өөртөө бас их айхтар онш тавьчихдаг. Тэгээд нөгөө бие чагнадаг хэлбэрт бас орно. Тэгээд дээрээс нь бие чагнахаас гадна шүү дээрээсээ маш амархан сэтрэн. Жохон алкогольны төрлийн хэрэглэнгүүд нөөдөр булчирхай сэтэрдэг. Арх уулаа, бие уулаа, маргааш нь сэтрэн. Жохон daарлаа өглөө хөтөн нэгэн явлаа бас daарлаа. Ингээл төр булчирхай өрөвсөл сэтрэн тий. Тэгэхээр энэ болгон маань өөрөө дараа нь асар их ухамсар хариуцлын асуудал байна. Тийм. Тэгэхээр тухайн моментод ийм нэг өөрийгөө удирдах чадвар гэдэг нь бол өөртөөх нь
ирээдүйн харилцаа. Таны яг нөгөө саяны хэлдэг бол гэр бүлүүдэнд их байдаг шүү дээ. Бид хоёр гэр бүлийн хосууд учраас бэлэвч хэрэглэх шаардлага байхгүй ч гэдэг юм уу. Тэгээ яваад идэг шүү дээ. Тэгэхээр анханасаа хэрэглээд сурчвал магадгүй тэрэнд нэг мэдрэмжинд одоо өөрчлөлт гардгүй байх гэж бодох юм. Яг тэр мэдрэмжинд янз хүмүүс хариулдаг л да. Жишээ нь мэдрэмж таашаал авах нь бэлгэвчгүй байх юм бол арай илүү байдаг гэдэг тэр бол үнэн байж болно. Гэхдээ хэрвээ та одоо ямар нэг өвчнгүй бэлгэвч хэрэглэх шаардлага нэгдүгürt байхгүй ч болно. Гэтэл зүгээр одоо юу гэдэг жирэмснээс хамгаалах зорилгоор бас хосууд бэлгэвч хэрэгэлдэг шүү дээ. Тэр мэл сартаа 1-2 өдрийн ч юм уу асуудал гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тийм нэгдүгürt гэтэл тохиолдлын бэлгийн арцаанаас болоод өөрөө өвчин аваад эргээд тэрийгэ мэдхгүйгээр эхнэртэй халтаагаад эргээд эхнэртэйгээ байнгын бэлгийн арцаанд орохлоор тэр тохиолдолд нөгөө хосуудыг хамт эмчлэх үгээс болоод зөвхөн өөрийгөө эмчилждэг. Гэтэл хосороо эмох шаардлагатай тохиолдлууд маш их байдаг. Дахиад халдвар нь. Тийм. Тэгэхээр эргээд нөгөө нэг хүнийг эмчлэх зардал, хоёр хүнийг эмчлэх зардал ямар байх вэ те? Тэгээд нөгөө эргээд бас тэрнээс гарч байгаа сөрөг үр дагавар, харьцаанд гарах сөрөг нөлөө, энэ нөгөө алсын үр дагавар гэдэг юмнууд чинь эргээд л бие биендээ маш их үргэлжилсэн дуусчихгүй л асуудал болчдөг л даа. За амьдралын хэм маяг өөр одоо бусад нөлөөлөх зүйлс нь бас юу байна вэ тий? Бэлгийн амьдралд дур тавилтын энэ одоо эмгэгт нөлөөлж байгаа зүйлсийг ч гэсэн таас хэлж өгөөч. Тийм. Тэгэхээр энэ дээр бас нөгөө бэлгийн боловсролыг бас давхар ярмаар байдаг л даа. Дур тавилтын эмгэг гэхээс гадна бас хит одоо нөгөө хурдан дур тавих нь нөгөө эрэгтэйчүүд өөрийгөө зөвхөн боддог. Одоо нөгөө эмэгтэйгээ дур тавихаас өмнө ингээд ихэнх нь тавьчихдаг хүмүүс бас байдаг. Тэрний үгс үг юм гэхэлэр нөгөө эмэгтэй эрэгтэй хүмүүсийн бэлгийн одоо сэрлийн дээд зэгтээ хүрэх хурд нь өөр байдаг. Эмэгтэй хүний өдөөгдөх тэр хилүү хөвчрөх гэж ярьдаг. Хилүү өдөөгдөж хилүү хэмжээгээр том болох хөөх. Тэгээ өтрээний шингийн хэмжээгээр бэлэн байдалд орох хүртлээр ялгарах ч гэдэг юм уу. Энэ байдалд орсны дараа одоо хурцлал нь эхэлжээвэл тухайн хүмүүсийн бэлгийн таашаал илүү одоо давтамжин зэрэг ч юм уу илүү их бие биендээ таашаалтай байх болно. Гэтэл одоо нөгөө эрэгтэй хүмүүсийн дийлэнх нь эмэгтэйгийнхаа нөгөө бэлгийн арцаанд орох бэлэн байдлыг хүлээж твчихгүйгээр одоо нөгөө бушуухан шиг ингээд усгачдаг. Ингээд ирэхлээр нөгөө эмэгтэй таашаал авахгүй гоцорчдаг. Тэгэхээр энэ бол бэлгийн боловсралтай холбоотой асуудал. Тэгээд эмэгтэйчүүд нь энэ дээр бол одоо нөгөө манай нөхөр айгүй хурдан дур тавиад байна гэдээ дагуулж ирдэг. Тэгэхээр нөгөө эсвэл тэр бэлгийн харьцааны тэр нөгөө үе шатуудыг одоо нөгөө жинхэнэ одоо таашаал өгдөг байдлаар бие биентэйгээ ил тод ярьдгүйгээс бас болдог. Тэгэхээр нөгөө ийм асуудлыг ил тавь ярьчаар намайг буруугаар ойлгох чинь гэдэг ийм болгоомжлол айдас нь эргээд харин ч эсрэгээрээ нөгөө бие биенээсээ таашаал авахгүй болоод тэрхэр сүйдэлтэй шийдлээ хайхын тулд гэр бүлээс гадуур бэлгийн харьцаанд орж эхлээд тэгээд тэр өөрийнхөө нөгөө гэр бүлийнхаа дотн хүндээ хэлж чадаагүй байдлуудаа өөр хүнтэй болохоор илэн далангүй байгаад ингээд ирнээсээ болоод бие бинийгээ хуурах эргээд тэр хүн айгуул дахиад нэг гэр бүлтэй хүн байж таараад нөгөө нэг байтугай хүмүүний авсарсан ийм өвчлөл яваад ирж штэ. Тэгэхээр эндээс болоод өрсөлийн асуудал гэдэг чинь маш их юм гинжин холбоонд орчмоор сүултээ эмчлэхэд маш төвөгтэй болоод ирж байгаа байхгүй. Тэгээд эргээл байн асуудалтай. Харилцаанд асуудал үүсгэн шүү дээ. Энэ дээр би танаас нэмж одоо манай одоо хосуудтай ч юм уу зөвлөгөөх зүйл нь юу гэхээр хаана хандах хэрэгтэй вэ те? Ганцхан хүний асуудал биш болчиход байна шүү дээ. Одоо ямар нэг асуудал тохиолдохоор ганцаараа очиод үзүүлээд яваадах нь зөв юм уу? Ер нь ингээд те бэлгийн амьдралын асуудал тулгархад гэр бүлийн хосууд маань яаж хандах хэрэгтэй юм бэ? Эмнэлэг одоо те хаана яаж хандвал зүгээр идэм бэ гэхээр нэгдүгээр хосоор хандах хэрэгтэй. Эмэгтэйчүүдийн эмчид хандаж болно мэдээж хэрэг эрэгтэйчүүдийн эмчтэй хандах хэрэгтэй тий. Тэгээд хандахдаа эмчилгээг заавал хосороо хийх ёстой. Тэгээд энэ дээр бол харин тэгтээ сүүлийн үед бол бас хүмүүсийн ойлголцол маш их илэн далангуу их сайхан болж байгаа гэж би ойлгож байгаа. Яг л одоо ингээд асуудал байгаа учраас хоёулангийн нэмчлэхгүй бол илүү их зардал, илүү их цаг чирэгдэл болно. Тийм учраас хоёулаа юм уух хэвээр, хоёулаа дараа шинжилгээ өгөх хэвээр ч гэдэг юм уу те. Энэ асуудлыг бол эхнээсээ ойлгоцсон хүмүүст тайлбарлахад ч амар байдаг эмчилгээний үр дүн ч хамаагүй
сах мэдэг. Хоёрдугаарт нь нөгөө түрүүн чи бас амьдралын хөвшил гэдээ ярьжсэн тийм. Тэгэхээр нөгөө амьдралын хөвшил гэдэг дээр ер нь эрүүл байх юм бол эрэгтэй хүн нэг 40 нас хүртэл нэг 2 жил нэг удаа өөрсдөө урьдчилан сэргийлэх хүслэгт хамруулад миний түрүү булчирхаа ямар байна тий дээрэс надад ямар нэг өрөвсөл юм байна уу байхгүй юу яг л даалт хэлбэртэй масокны шинжилгээнд дэр юу ч гарахгүй хэвэн масокны шинжилгээгээр ганц масок гэдэг маань шийсэн сүвэнд байгаа тэр эсүүдийн харьцаг тухайн үед идэвхтэй өрөвсөл байна уу байхгүй юу гэдэг асуудал ярьж байгаа болохоос биш тухайн хүнийг өвчлөлсөн үү өвчлөөгүй юу өмнө дээрээс нь тэр өмнө өвчлөжсэн өвчин бүрэн идэгсэн үү идгээгүй юу гэдгийг илрүүлж чаддаггүй. Тэгэхээр нөгөө бэлгийн замаар дамждаг тэр төрөний яриад исэн олон төрлийн нянгуудыг молекулын түвшинд буюу одоо PCR-ын шинжилгээ гэдгээр илрүүлдэг. За PCR гэдэг ямиг харин одоо энэ короногийн ачаар мэдээд хүмүүс их мэдэж авч ин сүрэг гарвал сайн байна, эрэг гарвал муу юм байна гэдэг шиг энэ дээр бас нянгууд илрээд хэрвээ эрэг гараад ирэх юм бол энэ дээр заавал эмчилгээ хийх ёстой юм байна гэдгийг нас хүмүүс маш сайн ойлгож байгаа. Тэгээд шинжилгээний нөгөө эрэг гарах, сүрэг гарах гэдэг маань бас нөгөө эмчилгээнд дээр тухайн нянгийн үүсгэгчийн одоо бүр амин хүчил буюу уургийн түвшинд онцлогдож байгаа маш өндөр одоо мэдрэг шинжилгээ гэж ойлгож болох нь. Тэгэхээр эцсийн оншийг одоо бид нар PCR-аар тавиад шүү дээ тий. Тэгэхээр сая 2 сэжигтэй эмнэлэг дээр гарсан тохиолдлыг PCR-аар үүсгэжлээ. Яг тэрэн шиг ямар нэгэн байдлаар маргаантай асуудалтай бах юм бол PCR-ын шинжилгээ тавьж энэ эцсийн оншийг баталдаг. Тэгээд PCR-аас гадна бас бактериологийн шинжилгээ гэж бас байдаг. Бүх юм халдвараас бас болохгүй. Халдваргүй нянгуу мөртлөө бас өрөвсөл байдаг гэж бас ярьлаа. Тэгэхээр бид нар ганцхан бэлгийн замын халдварын талаар яриаггүй түрүү булчирхаа өрөвсөл гэдэг маань халдвараас өрөвслөөс за нянгууч бас ийм хэлбэрч гэж явж болдог бахна. Тэгэхээр энэ олон юмнуудыг мэрэгжлийн эмч танд тайлбарлаж өгөөд шаардлагатай шинжилгээг алийг нөхөө хэрвээ хамгийн сүүлд өгсөн шинжилгээтэйгээ ирж болно. Шинжилгээ чинь үнэхээр шаардлага хангаж байгаа хугацаанд боломжийн байх юм бол заавалчгүй нэмлэгийн шинжилгээ болно болохгүй ч гэдэг юм тийм шаардлагыг ихэнх эмнэлгүүд одоо бол бас тавьха болцсон л доо. Тэгэхээр тэр утгаараа бас олон төрлийн бөөрийн мэсцлийн эмчид хандна. Мэдээч хэрэг амхан шатны асуудал бол өрхийн эмчтэй хандах ёстой шүү дээ. Өрхийн эмчтэй хандаад өрхийн эмч өөрийнхөө хэмжээнээс одоо шийдэхэд хэцүү байх юм бол 2 дугаар шатлын эмнэлэг рүү явуулах ёстой. Түүнээс шууд 3 дугаар шатны эмнэлэг рүү ч юм уу та 1 дугаар эмнэлэгт очиж хандаа. Эсвэл бүр нарийн мэрэгжлийн бөөрийн мэсцлийн тасагт хандаа гэх шаардлага байхгүй. Хувийн болон төрийн альч одоо эмнэлэгт хандж болно л гэсэн үг. Нэг талаараа бас одоо юу гэдэг чинь дур тавилттай холбоотой эдгээр эмхүүдийн хувьд болохоор тухайн хүний бусад нөгөө суур өвчин бас их чухал нөлөөтэй байна гэдгийг ойлгох хэрэгтэй ахын тий ганцхан төр өвлчраагаа эмчилгээд ахгүй. Тий. Тэр нөгөөсөө сахартай холбоотой ярихад тий жингээ илүү. Тэгээд бас нэг асуумаар байдаг зүйл нь одоо хүмүүс их сонирхдаг юм байна. Юу гэдэг чинь одоо шээснээс өөр өвдөг ч юм уу хорсох тэр шинж тэмдгээс гадна эрэгтэй хүний одоо нөгөө нэг үрийн шингэний үнэр одоо өнгө өөрчлөгдөхөөр ямар одоо учиртай юм бэ ч гэдэг юм уу. Энийний талаар бас их асуудаг л да. Тэгэхээр энэ одоо дур тавилтын эмгэгтэй ер нь хэр холбоотой вэ тийм. Тэгээ бас дур тавилтын хугацаанд өөрчлөлт орох нь одоо үр тогтоох чадварт нөлөөлдөг. За дур тавилтын хугацаанаас үр тогтоох чадвар бол тэр болго хамаарахгүй. Яг тэгэхээр үр тогтолт бол заримдаа үрийн шингэн гадагшлаагүй байх үед ч гэсэн тогтоох боломжтой гэж үздэг. Яг тэгэхээр хөдөлж байгаа тэр үед үрийн шингэн маш бага хэмжээгээр ялгархад за 1 мл-т одоо 15-аас 200 сая ис байхыг хэвэн гэж тооцдог боловч зарим тохиолдолд маш цөөхөн эр бэлгийн ис байхад ч гэсэн үр тогтоох боломжтой байдаг. Яг тэгэхээр нөгөө би яг үрийн шингэн гадагшлах үед нь гадуур нь тавьчихсан ч гэдэг юм уу те гэтэл жирэмсэлчлээ гэдэг асуулт гарч ирдэг байхгүй юу. Тэгэхээр энэ бол тооноос одоо нөгөө дур тавилтаас хамаарх нь бол бага өргөдөлтэй. Хоёрдугаарт нь түрүүн өнгө үнэрийн талаар асуусан те өнгөний хувьд бол цайвар цагаан байх хэвээр үрийн шингэн хэрвээ шаргал болоод ирвэл эсвэл зэс шиг хөрөн болоод ирвэл тийм дотор цусны асуудал явж иж магадгүй өрөвсний одоо улмаас цус гараад ирэх юм бол өнгө нь улаан болно. Хэрвээ ямар нэгэн байдлаар өрөвсөл явагдаад ирэх юм бол шар өнгөтэй, ногоон туяатай, шар туяатай ч юм уу шаргал болоод ирж ивэл үрийн шингэн асуудалтай гэсэн үг. За үнэрийн хувьд угаасаа үрийн шингэн өөрөө өвөрмөц үнэртэй байдаг. Гэхдээ өмхийн үнэртэй болох буюу одоо жишээ нь гидсний саханцраар өрөвсөл бас үсч болдог. Гидсний саханцар гэдэг нь Escherichia coli, Enterococcus ч юм уу эсвэл өөр одоо Fecalis эднэр гэсэн тийм
энтерококкалс гэдэг баасны нянгуудаар ч юм эсвэл хоолой зэлгүүрийн арсны нянгуудаар ч юм ийм үрвслийн нянгийн шалтгаантай халдварын биш шүү дээ тий. Үрвслийн нянгийн шалтгаантай болоод ирэхэд үрийн шингэн эвгүй үнэртэй болж эхэлдэг. Өмхий ч юм шиг тий. Ердийн үнэрээсээ үр болоод ирэх юм бол энэ бас үрвслийн асуудал байж болно. За мөн зарим тохиолдолд анатоми одоо эмгэгтэй холбоотой бас асуудал гарч ирж болно. Тэр нь одоо нөгөө дөрөв булчирхайн зарим үрийн тавгартайгаа харьцдаг, үрийн шингэн цацагдах хэсэгтэйгээ харьцдаг уйланхай юм уу одоо үр бүтцийн өөрчлөлтөө үед үрийн шингэн цустай гарахт бол энэ гэхдээ маш ховролтой. Дөрөв булчирхааны уйланхай бол нэлээд элбэг байдаг. Гэхдээ уйланхаанаас болж үрийн шингэн цустай гарах нь маш ховор байдаг. Тэгэхээр бас вирусны халдвараас болоод бас үрийн шингэн улаан гарч бас болно. Тэгэхээр энэ тохиолдолд жинхэнэ PCR бактериолог бас л айллалны нөхөл өстэй болно яах нь. За баярлаа. Нэвтрүүлэг маань энэ хүрээ өндөрлөж байна. За баярлаа. Аль болох бас мэдхийг одоо хүсэж байгаа, сонирхож байгаа гэсэн асуултуудыг нь хугацаанд нэвтрүүлгийнхаа хугацаандаас амжиж танаас асууж, ирчүүдтэй гэр бүл хосуудтай мэдээлэл хүргэхийг хичээлээ. Тэгээд магадгүй бас дотоод болсон бол манай сонсогчид эргээд одоо танай эмнэлгийн хуудасаар ч юм уу манай радиогийн хуудасараас холбогдоод асууж зөвлөгөө мэдээлэл авах бүрэн боломжтой шүү гэдгийг хэлье. За нэвтрүүлгийн давталтын дугаарыг та бүхэн маргааш орой 21 цагаас радиогоор дахин сонсох боломжтой. Мөн манай радиогийн Facebook хуудсан дээрээс бас нэвтрүүлгийн бичлэгийг үзэх боломжтой байгаа шүү. Анхаарал хандуулан сонссонд баярлалаа. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгээр бэлгийн дур тавилтын эмгэгийн талаарх асуудлуудыг бас ярилцаж та бүгдэд зөвлөгөө мэдээлэл хүргэлээ. Нэвтрүүлгийн зочноор Адам Андерлог урлагийн эмнэлгийн эмч Ангаах ухааны доктор Нансалмаа оролцлоо. Маш их баярлалаа. Баярлалаа. За анхаарал хандуулан сонссон бүх сонсогчдод баярлалаа. FM 104 эрүүл амьдралын радио. Нэмэх 18 нэвтрүүлэг. Бэлгийн ариун цэвэр, нөхөн өрчхөн эрхтний эрүүл мэнд, сексийн эрүүл харилцааны талаарх мэдээлэл зөвлөгөөг мэрэгжлийн эмч, мэрэгсэн сэтгүүлчдийн баг бэлтгэн танд хүргэж байна. Нэмэх 18 сэдвийн хүрээнд нуугдж биш, нээлттэй ярилцаж, бэлгийн амьдралын зөв дадал туршилтаар болцгооё. Манай нэвтрүүлгийг 7 хоног бүрийн пүрэв барагт 21 цагаас шууд хүлээн авч сонсоорой. Нэмэх 18. Энэ бол зөвхөн томчуудын сэдэв биш. Та өсвөр насны хүүхдтэй ч мэдээлэл зөвлөгөө өгч нээлттэй